хамот би десант. Бидяцэн тэтэцэн тэ хүдэ махцэн дурцэн тэгцэн. Тэтэцэн бүгцэцэн шуу тайцэн тэлцэн бэцэгцэн. Хэдний чумэн хэлээ дүүгэн байрлах хайг мэн армун урва. Миний шнутаг бүгдийн устаг энэ гадраасаа битхий урва. Цахтар зүүрэг шамайг дуджуан сос байн зүүрэг. Миний дүүрэг төрлэх гадраа махтан дуулах бас ман дуулах. Бидний үүрэг өргөн чөлөө өнгөд хөшөө. Хурвун мөндөр бүхийн өргөө. Үн мөнхөд оших болно өндөг дээрээс өгдөн мөргөө. Өөрөө минь нэсэн хорлон хурдрыг өлтг нэртэй тийм. Өнөөрөө төнөөд гэр бүтөөд нэг дэлхий сэргээ тийм. Өндөр башин өргөн чөлөө өргөө чатраас. Анхуудаад өнгөрсөн сөд өлцөх сучаа чөлчөл дэвшээ. Тагуудаа чиний чүмэн чиний чүмэр бид тоша орохгүй байна. Өмнийг баггүй шатлан байна. Хэч дорохгүй бүгд байна. Энгийн хэппи отом нуран. Хэч бидний дуудаа дилэггүйтэй батан чол суврын. Шуган чаря, бастыв чаря, хүчтив чаря, чисэр чаря, түргэн чаря, нүргэн чаря, дүрэхтэй бид үнэн чаря. Саарал хотын нэгэн хэсэг болсон энхэн утагта би. Сазан болно хэсэг гизэн сайн цаагийн хутагта би. Айдын бүгдээрэ хэдүүлээ усарна томныг дүүлээ. Хахамаагүй чадах чадгүйгийн нүлмэдээ сүрдүүлээ. Хэн бидний баратан сайн, мүгэн шуу аратан хай. Баггүй шатлар байгаараа байл хэргүүдн тэргүүлн бай. Сайн байно, тэр хараад ич нөхдүүд тэр амдж байгаа төсөөлгүй гэр гороо энэ дунд билчэр дөө би энэ багаас манер түүжсэн гаруутай хүндрэн гангстас эргэс хуулиас гадуур хүн гаруутын үлдэл хяналтгүй миний дошин дээр том дуурн гэж саналтгүй болгоом жилхэн зэрэгцээ тавтай мөрөл энэ бүгд намайг хүндлэн энэ бол чих ороолов сайн байна уу сайн байна уу дижитал бүхний амрыг ирээ сайн байна уу чик бумас индичи сайн байна уу хамот би десант бүх цогта төрчөсөн нүхтүн сонс чино эн бог бидний хүн бүх цогта төрчөсөн нүхтүн сонс чино эн бог бидний хүн чи мэхтэн онгон хөби дуугаа дуулах цаг болчээ дүмгэж төрсөн дүүндэр сонсоод дуугаа хурааш таг болчээ төрсөн нүхээ хич яваа нүхтэй караа сэтгэл өртөө дүмний нүднээс нутлахгүй цаатан харан би хотыг төртөө шоо хэлхэд хүсний орба унсан ихтэлгүй тосхон байшин намхан хашлаг энэ л миний үүр аркин үт ятар хүсний хор фантам усан оригтор амир том тисрэл тихэр бид хэд нийтлэн зоригтор юхаар амбас асуут хин гөрн бүгдийг л бид хин юнд чил сайна зовн ерөнхий дон үцэл юм ботгороо болох юм бол
дорон бол болч өгдөггүй бас тийг битэлээрэ болгон бид бол 40 мэхт төрсөн төрлөг нүцэг мэн усын их дэлгүүрийн зүүн дөрөн давхар тосхон тэргэмэй гимби байшингийн хүү ханигтай би хачвсан 40 мянга цараа өглөн хараалал чингэр цах бид нэг дошных зүг кам цараа бүтлэн гарл үксаа мэн сэхэтм гацаагүй бид юм дуулган нэг цөөр хоёр дуур цөмөрөн 40 мэхтэн өмнөөс уагас туулан нүлгэр төрэлэлсэн үрийг бид цагцсан мөндөс сургуулн өнө хөдлийн анасыг үнэхээр л цаг хугацаа харуулна